Ловрын гэрээнүүдийг өнөөдөр Монголын тал нөгөө талаараа баталгаажуулж байгаа хэрэг шүү. 2.3 тэрбумыг теглье гэдэг нь цаад 22 тэрбумыг бид баталгаатайгаар өгнө гэсэн санаа байхгүй юу? Дубайн гэрээг өнөөдөр цуцлана гэдэг бол бид тэр үеийн 15 банкнд олон тэрбум долларын өрөнд Монголын газар нутгийг тавьсан асуудлыг бид зөвшөөрж гин гэсэн санаа. Юу цуцлах? Энэ ерөөсөө хүчин төгөлдөр бусгасан гэж асуудлыг босгох хэвээр. Анханасаа би тэгжээс. Бид олон хүн байгаа шүү. Гүний уурхаан ашиг 4-р нь гүний уурхаан ашиглалтанд орж олборлолт эхлэх хугацаа буюу одоо 23 оны эхний хагас хүртэлх нэмэлт зардлыг хөрөнгө оруулагч тал 100% хариуцна гэж. Юу гэсэн үг? Рио Тинто хөрөнгө оруулагч гэж хэлээд байгаа шүү. Өнөөдөр дахиад буулт эхтээ би дахиад хөрөнгө оруулагчаа гэж хэлхийг өнөөдөр энийг яагаад бид ингэж баясан хүлээж аваад байгаа юм бэ? Энэ дээр харин орхын орно. Би хөрөнгө оруулалт хийн, хөрөнгө оруулалт бодтоо юу? Цаасан дээр бичлэг хийж биднийг өрөнд оруулаад байгаа юу? Хөрөнгө оруулалт нь яг экскватор авчихвэн үү? Экскватор авсан гэж бичлэг хийгээд байна уу? Сая долллараар авсан экскватор 10 сая доллар гэж бичлэг хийж бидний хуураад байна уу? Энэ хөрөнгө оруулалт чинь нягтлиа гэдгийг заах ёстой болохоос биш. 100% би хариуцна гэдэг нь тэр хүн бичлэг хийх тусам би тэднүүсийг хуурамчаар бичлэг хийж хөрөнгө оруулалт хийжсэн лээ гэж бичсэн болгоныг 100% бид алтаараа зэсээрээ тэдэнд буцааж төлдөг. 100% шүү. Тэгэхгүй 34% алт зэсээр манахаас төлөөд 66% алт зэсийг Лондонгийн хажуудалд байгаа нэг алт зэсийн ордоос төлж байгаа явдал биш шүү дээ. 100% өмнгийн говийн алтаар төлдөг. Энэ хөрөнгө оруулалт хийжсэн гэдэг манипуляц. Энэ ловриг 100% бид төлдөг. Эний чинь бид хянаа. Хянаа. Өөрөлдөл хоёла би чиний таксиг оюутлогоо гэдэг таксиг би унж халтуур хийж мөнгө олж байгаа хүн. Тэгээд би 100% би бензинээ даана гэж би чамд хэллээ. Гэхдээ би өдөрт хэдэн литр бензин орсон бэ гэдгийг би бичлэг хийж чамд үзүүлнэ гэдэг нь ловер гэсэн үг. Нөгөө орсон өдөржингөө таксинд явсан орлогоосоо давсан бензин хийсэн гэд би бичээд бай. Порсонк муу байна. Мотор муутсан байна. Бензин ийм өндөр гарлаа шүү. Энэ миний 100% хөрөнгө оруулалт шүү. Дараа нь өдөрт яваад би 200 сая төгрөгийн таксинд гүгээд ашиг оллоо гэж бодъё. Би 250 сая төгрөгийн бензин хийсэн миний хөрөнгө оруулалт шүү гэж би бичлээ. Засвар хийсэн шүү, дугуй сольсон шүү гэж би бичлээ. Ийм энгийн таксины жолоочийн ловриг Риотинто хийж байгаа. Тэрэн дээр нь 100% хөрөнгө оруулалт хийнэ. Чамд ямар ч ашиг байхгүй шүү. Би бүгдийн дааж нь акс хийвэл 34% чи ирээдүйд төлнө шүү гэдэг бол намайг өртүүлж байгаа хэрэг. 100% хөрөнгө оруулалт хийх биш ээ. Чи дэртээ дэргүй 100% хөрөнгө оруулалт хийх хэвээр. Анханасаа тийм. Харин. Тэр хөрөнгө оруулалт чинь зүгээр бичлэгтүү ловер руу хуурамч уу гэдгийг би шалганаа. Надаар шалгаж ийж оруулнаа. Бензиний чинь би хийнэ. Машины явуултын километр чинь би хянана гэж хэлэх ёстой хүн нь таг дуугаа байна гэдэг бол хуульгуудаар хулгай, мэдлэггүүдээр боол гэж байгаа шүү. Монголын ард түмнийг боол гэж үзчихэ. Монголын засгийн газрыг боол гэж үзчихэ. Аюу толгой компани засаглалыг сайжруулах байдлаар гүний уурхайн төслийн хяналтыг сайжруулах арга хэмжээ авч холбогдсон дардлыг харилцан тохиролцсон нөхцөлийн дагуу аюу тохой компани төлөх гэж байгаа. Гүүг ийм гой үгийг хинч хэлж чадна. Харилцсан хяналттай байя. Хуулиндаа тодорхой зүйл залт оруул. Энэ зүгээр харилцсан хяналттай байя гэж ийм гой лооцон ярьдгүй байхгүй юу? Хөрөнгө оруулалтын гэрээний 8.1.97 заасан оюу толгойн төлөөлөн удирдах зөвлөлд байдаг Монголын засгийн газрыг төлөөлж байгаа 3 хүн өнөөдрөөс эхлээд Риотын тоогоос цалин авдаг мануухай байхаа боллоо. Тэд бол амралтын газар очиод зүгээр цалин аваад сууж байгаа ангаагаа сууж байгаа хүмүүс байхаа боллоо. Тэр гурвын шийдвэртэй шийдвэргүй бүх зардал хөрөнгө оруулалт тооцоо судалгаа хяналтаа оюут Риотинто тавиа явдаг. Тэгвэл хөрөнгө оруулалтын зардал батлахгүй. Хөрөнгө оруулалтын одоо би энэ зарж байгаа энэ баялгаа зарж байгаа баяжмлын орлогыг олох юм бол баталгаажуулахдаа заавал чхөө
Монголын засгийн газрыг төлөөлж байгаа 3 хүний ядаж нэгийнхэн сандыг авах ёстой гэж заах юм бол а энэ манай хяналт тавьж байгаа юм байна. Энэ харалтсан хяналт гэж энэ өөрөө ярьж байгаа нь үнийн байна гэж би итгэв. За одоо зүгээр лоозон. Хяналттай байх ёстой энэ хөрөнгө оруулалтын гэрээний зүү заалт бүрээр энийг өөрчлөнө гэж ярих ёстой уу гэнэ. Энийг ярихгүйгээр зүгээр ийм бичиг биччихэд өгнө гэдэг бол харин ч оюун эрдэнэсээ ерөнхий сайд бол түүхэнд анх удаа Монголынхаа талд байна тэр хүн сайхан бэлэг шиг болох уу Монголын ард түмний хайртай түүхэн ерөнхий сайд болох уу гэдэг эгзэгтэй үдэрсэн байна Монголын ард түмэн энэ засгийн газраа хайрлаж хамгаалж дэмжиж ажиллана гэж би итгэж байгаа. Ерхий сайд бол Рио Тинтогийн загтлыг баяр төвөл явдал гэж үзсэн. За тантай хамт энэ асуудал дээр байр суурь нэг байсан төр хорооны гишүүн даваа сүрэн болорчлуу нар бол бас баг одоо Монгол улс анх удаа буулт хийлгэлээ гэдэг мэдээлэл хэлсэн. Та бол энэ үл доромжилсан ийм хууралт байна гэж үзэж байна. Гэтэл Монголын засгийн газар олон улсын арбитрийн шүүхэд гаргасан сөрөг нэхэмжлээ 6 сараар хойшлуулах болсон гэж ажлын хэсгийн ахлагч Нямбатар танилцуулсан. Тэгэхээр та энэ дээр ямар байр суурьтай байна? Ер нь Рио Тинтогоос энэ одоо буултаа хийхдээ давхар сөрөг нэхэмжлээ дат гэдэг агуулгыг Монгол улсад тавьсан учраас засгийн газар хүлээн зөвшөөрлөө гэдэг мэдээллийг өгсөн л дээ Нямбатар сайд. Тий. Тэгэхээр өнөөдөр ингээд энэ загтлал нь энэ байна. Одоо энэ Якоб Стаус Холм гэдэг энэ Рио Тинто группийн ерөнхий захирлын гар үсгтэй Стив Тибаог Туркос ресурс гүйцэтгэх захирлалтай ингээд бичиг ирсэн байна. Монгол улсын ерөнхий сайд Усан намсран оюун эрдэнэ танаа гэд хизээ ингэж нээлттэй ирж хизээ ингэж ард түмэн даяараа хилцчихээлээ. Тийм учраас би баярлж байгаа. Энэ бол том алхам. Энэ бол ерөнхийлөгч ерөнхий сайд их хурлын дарга одоо зандаш дарга энэ их хурлын төрийн гурван өндөрлөг нь ард түмэнтэйгээ хамт нягт байсны гавья. Тэгээд энэ дээр загтал дээр Монгол улсын засгийн газар болон оюу толгой компани хооронд Монголын тал ба 600 тэрбум долларын баялгаа цоошнэр арбитр дээр ялхан тодорхой болсон гэсэн тэмдэг энэ бол. Бид арбитр дээр ялхан болсон. Тодорхой болсон. Энэ олон тэрбум долларын хөрөнгөө өмчөө Рио Тинтотой би Рио Тинто хөө гэж ярьсангүй шүү дээ. Рио Тинтотой цоошнэр хэлцээрийн ширээнд сууж за зүйл заалт болгоно шинээр ярина. Танайх бол авилгал өгч агуулж байгаад энэ гэрээг байгуулсан байна. Энэ арбитрийн шүүхтэр батлагдчихлаа. Кингс өрөв дахин доогуур гэж баг гэж яриад байгаа. Одоо бол сүүлийн судалгаагаар 6 дахин баг гэж яриад байгаа. Энэ баялгаа за хамтарч ашигланаа танайх ашиглана. Эннийхээ өгсөн баялгаа өгсөний төлөө 51% нь минийх байна шүү. Тэгтлээ оюу толгой дээр энэ их алтцэс 600 тэрбум доллар одоо маа ашиглаарэ гэж өгчөөд 34% нь би хүүтэйгээр чамаас зээлж болох уу гэж асууж байгаа байхгүй. 34-оос доошгүй хувийн бид энэ баялгаараа төлж авна. А тэгтээ би хувь авахгүйгээр ориалти болгож наатахаа авъя. 15-аас 20% болгоё гэж хэлцээрт орооч гэж 2009 онд 2007 онд би загтал биччихсэн. Ийм хэлцээр суух алтан боломжийг бол өнөөдөр энэ сөрөг нэхэмжил бий болгосон. Энэ бол оюун эрдэнэ засгийн газар Нямбатар одоо сайд энэ дээр гахалтай үрдүн гаргасан. Сөрөг нэхэмжил гэдэг энэ Монголын ард түмний баялагтаа дахин эзэн байж алдаагаа засах алтан боломжийг жохоо нүүр хуурсан ямаар хуурахгүй гэдэгт би оюун эрдэнэ ерөнхий сайддаа бүр бат нот итгэлтэй байна. Тэгэхээр Монголын ард түмэн бол анханасаа хөдрийг гартаа авцсан байгаа гэдгээ одоо тий илэрхийлэн Рио Тинто бичиг явуулж шүү дээ. Тэр сөрөг нэхэмжлээ болоод өгчүүл би буулт хийя, бүр дахиж буултын шүүл гэсэн санаа байдаг болоо. Засгийн газар тэмцэгчид ер нь төр хорооны гол шаардлага нь анхны 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг шинчлэх, өөрчлөх гэдэг асуудлыг ярьж ирсэн. Гэтэл одоо Рио Тинтогийн ирүүлсэн загталд энэ талаар үг өгүүлбэр байхгүй байна. Засгийн газар ч гэсэн энэ байр сууриаас буцсан уу эсвэл одоо нэмэлт шаардлагаар жишээлбэл энийг хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх асуудлыг ярихгүй байна л да. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлага бий юу? Гол нь энэ загтлаас эргээд монголчууд ямар ашиг хүртэх вэ гэд эдийн засгийн тооцоолол нь олон нийтэд тодорхой биш байна л да. Та өөртөө маш чухал зүйлийг хэллээ. Яг л сэтгүүлчд ийм л байх шүү. Өөрөөр хэлбэл энэ 5 зүйл залтыг оруулснаар энэ 2.3 тэрбум гээд доллар гээд хэзээ ч бид өөх ёсгүй. Ямиг нэх цуцалж байгаа нойлж байгаа юм шиг.
хэдсээс дубан гэрээ олон улсын баримтчиг байхсгүй юмыг цуцлж байгаа юм шиг энэ асуудлууд дээр бол би харамсалтай байна. Гэхдээ яг энэ тавыг орж ирснээрээ за бид ногдл ашхаа хэдэн жилээр урагшлуулж байгаа юм бэ? 37 жилийн дараа 2037 онд авах тэр нэг өдрөөс урагшлахгүй байгаа. Ногдл ашиг 2037 хүртэл 0 чигээрээ байгаа. 0 нэг ч өөрчлөлт байхгүй. Тэгээ дээр нь үр хэвээрээ. Үрийн залт хэвээрээ. Монголын төлөөлөл үдрт зөвлөлд байдаг 3 гишүүн манайхаа чигээрээ ямар ч эрх мэдлэгүй, ямар ч шийдвэрт оролцохгүй ингээд зүгээр тэндээс салиа аваа суудаг хэвээрээ. Ямар ч Монголын талаас хяналт байхгүй. Хөндлөнгөө аудит оруулна гэж энэ заасан байна. Тэгэхэд одоо би хөрөнгө оруулалтын гэрээн дээр нэг заалт байгаа шүү дээ. Хөндлөнгөө аудит оруулсан тохиолдолд гэж үг байгаа шүү. Оруулсан тохиолдолд тэр хөрөнгө аудитын дүгнэлтийг хүлэн зөвшөөрөх зөвшөөрөхгүй асуудал бол Риотын тогийн асуудал гэж бичсэн байгаа шүү. Энэ заалтыг өөрчлөхгүйгээр ингэж хуурдагдаж болох уу? 17 дугаар заалт шиг санаж байгаа. Ингээд ийм байж болох уу гэж би асуугаад байна. Тэгэхээр засгийн газарт баярлалаа. Үнэхээр ард түмэнтэйгээ хамт байсан учраас эд буулт хийж байна. А гэхдээ ингэж бид дээрлэхгүй гэдгийг би хэлж байна. Монголын засгийн газрыг Оюун Эрдэнэ ерөнхий сайдаа энэ одоо ловерчтай тэмцэж байгаа энэ хүн ширүүн тэмцэл дээр нь Монголын ард түмэн хан хэрэм шиг хамгаалж бат зогсох ёстой гэдгийг би хэлээд бид эв нэгдэлтэй байх ёстой гэдэг утгаараа хэлээд тэгтээ би буулт хийж болохгүй. Эв нэгдлийг одоо сахаа дуугай байж болохгүй. Том хулгайг тэдэнд зуурж найр тавьж өгч болохгүй шүү гэдгийг л би хэлээд байгаа. Чимэдгой нэг гоё үг байдیں۔ Чимэдгой ярилцлагандаа нэг удаа хэлсэн байдیں۔ Хотоо өмч хөрөнгөө мануулахын тулд нохоо сонгож бид хийжээдгээ. Тусгаар улсаа мануулж уул уурхаан баялагтай эзэн байж ашиг шимийн хүртхэхийн тулд улсын хурлыг сонгож засгийн газар ерөнхий сайдыг бий болгодгоо. Тэднийг тижээж тэтгдгээ гэж байгаа шүүмөр. Улсын хурл байгуулж засгийн газар ерөнхий сайдыг бий болгож тижээж тэтгдгээ. Эсэргээрээ биш шүү. Өөрөлдвөл бидний тижээж тэтгэж бидэнд баялгийн минь үр ашигтай болгоно гэсэн харуул манай хийх ёстой тижээвэр нохоо минь чонтоо нийсэн нохоо шиг Рио Тинтогийн бууны нохоо болоод тэднээс авилгалд аваад гэрээ байгуулсан бол энэ гэрээг цуцлалт юм а. Цоо шинээр байгуулах алтан боломж юм а. Тэгэхээр манай тэр үеийн нохтууд эзнээсээ урууч чонтоо нийлж хоттоо хонь руугаа дайрч орсон гэдгийг Кингс Балдинг арбитрийн шүүхтэр батлагаатай нотлогоотой ялхаар болсон учраас Рио Тинтоос сандарч энэ бичгийг явуулж байгаа юм а. Тэгэхээр барьцаас чанга атгаж хэдүүлээ ард түмнийхээ одоо би урд нь 400 тэрбум доллар гэж ярьж байгаад одоо 600 гэж яагаад яриад 600 тэрбум гэж яагаад яриад байгааг үгүй урд нь тон зэс 4200 доллар байхад би ядчихсан. Одоо тон зэс 10000 доллар болцсон. Олон улсын шинжээчдийн дүгнэлтээр бол тон зэс одоо энэ цахилгаан машин үүссэн учраас 20000 доллар төрнө гэж яриад байгаа. Тэгэхээр Монголын ард түмэн аюу толгон баялгаа өгөөд ажилгүйдлээ байхгүй болгоё. Олон үйлдвэртэй болоё. Сургууль цэцэрлэг имлэгээр гачигддгүй болоё. Улс орноо төмөр замаар, засмал замаар хангалттай хэрий. Хүн болгон орон сууцтай болох энэ том боломжийг өнөөдөр энэ таван заалтаар наймаалчилж арилжаална гэдэг бол болохгүй зүйл. Гэхдээ эднээс ийм бичиг ирж буулт хийж ярилцъя. Оюун Эрдэнэ ерөнхий сайд та бол үнэхээр ард түмний хүү байна. Би тантай ярья гэж байгаа явдал бол сайн бахархалтай зүйл. Урд нь ерөнхий сайдуудыг бол зүгээр л Атууи ерөнхий сайд Монголын төлөө зогссон шүү дээ. Яг оюутлогоо дээр бол Монголын тал зогссон. Тэгснийхэн төлөө чамаг унгаад өөрийнхөө хүнийг би тавиад тэгээд тэр хүнээрээ жүжигчлсэн тоглолтоор энэ дээр гарын үсэг зурчгаа дубай төрөөд ирээ. Хойлоо сайхан хоолё.
Манай галт хоонд манай охинтой сайхан юм яриарэ. Ийм ийм ч улс байх ч гэжтэй гэж тэр үед зүрхэндээ олон монголчууд ойлж байсан. Би чуулган дээр босно босоо гамба гэвтүүлнэ. Гэвтүүл би гэвтэхгүй ээ. Энэ ард хүмүүс минь намайг хайрлж намайг одоо ингэж үнэлж яхад би гэвтэхгүй гэхдээ би хизээч энэ тэмцлэрээ ямар нэгэн нэр хүнд олж авах гэж би хизээч тэмцээ. Нохоо шиг доромжилж боорлож ийсэн ч би ярьжсэн харин өнөөдөр анхны үр дүн гарч ийн энэ бол ард түмний минь гавья шүү гэдэг энэ сэтгүүл зүйн салбарын гавья шүү энэ төрийн гурван өндөрлөг нэг талдаа ард түмнийхээ талд байсны гавья шүү л гэж би хэлэхдээ тэл байна. За цаг дууссан байна. Ярилцсанд баярлалаа танд. Энэ дасрамт хэлэхэд манай Тэмүүлэн гişүүн төр орооны гişүүн тий. Одоо гайхалтай их оромч байсан шүү. Одоо энэ Тэмүүлэн гişүүн одоо сүүлийн үед ч одоо ер нь энэ Урдунд би хөргсөн гэж ярих дуртай хүмүүс их байх шиг байна. Тэмүүлэн гişүүн үнэхээр энэ дээр их оромч байсан. За даваа сүрэн болор чулуун гişүүн байна. Батард наваргад би одоо бүр үнэхээр баярлалаа. За баярлалаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Энэ удаагийн зочноор Усыг хурлын гişүүн Ганбатар оролцлоо. Эрүүл мэндэд тустай гэн сонгорой. Нүүдэл гоймон. Сурагчтай залуу эрүүл амьдралын хэм маягийг өдөр бүр хоногшуулдаг. Учир нь стенд үгүй. Хэрлээд үзэл хэмтэндээ. Би хортоо нөхцөлд ажилладаг. Эсвэл зүгхийн. Бас хэрглээд үзэл хэмтэндээ. Түхээ хазаад дахиад түхээд хазаад. Дүрээ талаагаар. Хүүдээ охиндоо өгдөө. Nuts story.